Windows 10 дээр тусгай бүрдийг суулгахад бол шууд ингэж нэг Монгол хэл орж ирэхгүй байх тохиолдол байж болно. За, ирээдх юм бол эндээс сайних шиг дамжиж орох эсвэл старт хийснээсээ settings гээд нэгэд за тэгээд language эсвэл шууд language гэж хайгаад нээчих болно. За, тэгээд энэ хэсэг дээр бол preferred languages гэсэн хэсэг дээр Mongolian Cyrillic гэж байх юм бол шууд ийшээгээ тарж орно. А байхгүй бол add language гэж аваад Mongolian Cyrillic-ийг нэмээд тэгээд орно гэсэн. За, энэ дээрээс бол options руу орохоор энд keyboards гэд байж байгаа. За, хэрвээ анх бол баг гэд Mongolian Cyrillic гэж байж болно. За, эсвэл өөрөө бишээ. Анхнаасаа энэ Mongolian Cyrillic баг байх бах. За, тэгэх юм бол эндээсээ Mongolian QWERTY-г нэмээд тэгээд Mongolian Cyrillic-ийг хасаад ингээд төхөрүүлчих юм бол Монгол Кирилл тусгаарын драйвер ороод ирнэ гэсэн үг. За, иймэрхүү байдлаар төхөрүүлнэ.